За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын 1-р төв эмнэлгийн захирал гişиг жаргал байна. За энэ сүүлийн үед бас энэ гүйцэтгэлийн санхүүжилтэд эрүүл мэндийн байгууллагууд шилжсэн зөв буруу гэсэн ийм мэдээллүүд бас зарим хэвлэл мэдээлэл хэрэгслээр гарч байгаа. За үүнтэй холбоотой тодорхой тайлбарыг хэлье гэж бэлтгэж ирлээ. За ер нь бол бүх эрүүл мэндийн байгууллагууд 21 оны 3 сараас энэ гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг энэ тогтолцоо руу шилжсэн байгаа. За энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр хуучин бол энэ улсын эмнэлгүүд ихэнх нь улсын төсвөөс хамааралтай. За бид бүхэн ерөөхдөө нэг эмчилгээ үйлчлэгээ шинээр нэвтрүүлье. За нэг хогийн сав, нэг илүү шприц тариур авъя гэхэд хүртэл улсын төсвөдөө цуутгадаг, тэрнээсээ зөвшөөрөл авдаг ийм юутай явж исэн. За энэ гүйцэтгэлийн санхүүжилт шилжснээр бол энэ тухайн байгууллага бол харьцангуй өөрийн олсон орлогоо өөрөө тодорхой хэмжээгээр зарцуулах ийм эрхтэй болсон. За гол нь бол нэг улсын төсвөөс санхүүждэг байсан энэ санхүүжилтийг эрүүл мэндийн даатгалын санал руу ингэж нэгтгэж өгснөөс нэг худалдан авахчийн цонхоор эрүүл мэндийн даатгалаас энэ эмнэлгүүдийн бүх санхүүжилтийг хийдэг болсон. За ингэснээр эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагууд хоорондоо өрсөлдөж чанартай үйлчлэгийг үзүүлснээр эрүүл мэндийн даатгалын ерхий газраас санхүүжилтээ ингэж авдаг ийм систем шилжээ. За үүний үр дүн юу вэ гэхээр манай байгууллага дээр би жишээ авч хэлье. 20 онд бид манай байгууллагын ерхий төсөв 46 тэрбум байсан. За 21 онд гүйцэтгэлийн санхүүжилт шилжснээр бид бүхэн 62 тэрбум төгрөгийн гүйцэтгэлтэй ажилласан төсөвтэй. За 22 онд бол энэ жил 78 тэрбум төгрөгийн гүйцэтгэлтэй төсөвтэй ажиллахаар ийм төлөвлөгөөгөө хийгээд явж байгаа. За үүний хэрээр манай эмч ажилтны цалин бас нэмэгдсэн байгаа. За бид бүхэн 20 онд цалиндаа 12.7 тэрбумыг төсөвлөж зарцуулж ирсэн бол 20 онд 21 онд 17.5, за 22 онд нийтдээ 23 тэрбум төгрөгийг эмч ажилтны цалинд ингэж зарцуулж байна. За цалин бол манай байгууллагад 20 онд энэ гүйцэтгэлийн санхүүжилтэд шилжихийн өмнө бол өөрсдөө нөөц солилцоогоор нийт ажлын цалин 10% нэмсэн байдаг. За 21 онд бол 20% нэмээд нийтдээ 30% нэмэгдэлтэй. За 22 онд бид бүхэн энэ хууль эрх зүйн боломж нь нэмэгдсэн учраас үндсэн цалингаа 50% хүртэл ингэж нэмж чадсан. Энэ бүхэн бол гүйцэтгэлийн санхүүжилтийн бас үр дүн гэж харагдж байгаа. За энэ үндсэн цалин нэмэгдэнэ гэдэг маань дагаад тэр тухайн ажилтны эрдмийн зэрэг, мэргэжлийн зэрэг, за илүү цаг гэд бүх нэмэгдлүүд нь ингэж үндсэн цалингаас бодогдож явдаг учраас нийт эмчнэр ажилчдын маань гар дээр авдаг цалин бас тодорхой хэмжээгээр ингэж нэмэгдэх боломжтой болсон гэдгийг бас энд хэлэхэд таатай байна. За ер нь бол 21 онд бид бүхэн гүйцэтгэлийн санхүүжилтээр үлдсэн орлоготой ажилласан учраас 13 дахь цалинг бол баг анх удаа ажилчдаа өгсөн байгаа. Нийтдээ 1 тэрбум төгрөгийг бол нийт ажилчдаа ингэж хувааж олгосон. За мөн энэ жилийн хувьд бас эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайдын зүгээс нэг ажилчдынхаа нийгмийн асуудлыг сайжруулах чиглэл өгсөний дагуу энэ жил бид бүхэн нийтдээ 33 эмч ажилчдаа 30 сая төгрөг хүртэлх орон сууцны урьдчилгаан мөнгийг бол өгсөн. За ингэснээр манай эхний ажилчид бол орон сууцандаа ороод эхэлсэн байгаа. Энэ ондоо багтаад 33 ажилтан маань бүгд орон сууцандаа орно. За үлдсэн мөнгөний бол бид бүхэн мөн худалдаа хөгжлийн банк болон бусад банкуудтай гэрээ хийгээд ипотекийн 6% зээлд хамруулсан. Тэгэхээр ингээд нийтдээ 33 ажилтан маань өөрөөсөө ямар нэгэн мөнгө гаргахгүйгээр орон сууцанд орох юм боломжтой болсон гэсэн үг. За мөн гүйцэтгэлийн санхүүжилтийн үр дүнд бид бүхэн энэ жил өөрийнхөө эмнэлэг өөрийнхөө санхүүжилтээр нийтдээ 1.3 тэрбум төгрөгийн санхүүжилтийг дасаг нэгжийнхаа засварыг хийж байна. Нийтдээ 4 томоохон дасаг нэгждэрээ бүрэн хэмжээний засвар хийгээд ингээд явж байна. Эхнийх нь ашиглалтанд орцсон, дараагийнх нь үйл ажиллагааны явж байна. Тэгэхээр бас эмч ажилтны маань ажлын орчин сайжирч ажиллах энэ урам зориг нэмэгдэж байгаа гэдгийг бас энэ гүйцэтгэлийн санхүүжилтэнд үр дүнд бий болж байна. За мөн тоног төхөөрөмж багаж хэрэгслийнхаа урсгал засвар ийм хөрөнгө оруулалтанд бас өөрийнхөө
дотоод нөөц болцоогоор бид бүхэн энэ жил 2.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бас ингээ хийсэн байна. За өмнө нь бол хуучин багш хамт хөрөмж эвдэрлээ. Тэрийг одоо эрүүл мэндийн яам бусад газрууд руу хилж мэдэгдээд засна гэж бүтэн одоо хэдэн сар болдог байсан бол бид бүхэн одоо энийг бол аль болох одоо ийм цонх үе гаргахгүйгээр дор дорн засаа шинжилээд явахын боломж бас бүрцээ. За тэгээд энэ бүхэн маань ер нь бол гүйцэтгэлийн санхүүжилтөнд шилжсэн одоо шилжсэний улмаас манай эмнэлэг дээр гарч байгаа үр дүн гэж бодож байна. За анхаарал тавьсан баярлалаа.